Монгол хүүхдүүд их хэлээрээ ярьж чадахгүй, монголоор ярьж байгааг ойлгохгүй, хоорондоо маш цөөхөн үгээр ярилцаж байна. Хүүхдүүд хоорондоо яг та нар ингээд ачаа тоолоод үзвэл хитгэн үгээр л ярьдаг. Үгийн сан байдаггүй. Идэ гэдгээр яг идэг нь юу гэдэг? Цэгээ гэдгээр цэгээ гэдэг мэдэхгүй. Энэ бол манай боловсролын систем болохгүй байгаагийн том дохио. Бид зүгээр л бичиг үсэг тайлгдсан хүмүүс болоход ойрхон байна. Боловсролын салбар дампуурсан уу? Тэрэ тоглоомгүй ингээд айгүй олон зүйлүүдээс харагдчихэв. Бид нар нэг мал хург ингээд энэ явстаа нэг зөрүүдтэйгээл нэг чулуугаа шиддэг монгол хүмүүс. Тэрийг бол бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхдээ өнөөдөр ингээд дэлхийн боловсролын асуудал ярьж байхад бид нар дэндүү дангааршил яриад мал аж ахуйгаа яриад байх хэсний талаар жоох тийм зөрүүд малшил санагддаг. Ер нь бол өөрийнхөө заадаг хичээлүүдийг сурагчээс ихе авдаггүй. Яг тэр сурагч дээр цаах их болтдоггүй. Миний хүүхдүүд сурагчдыг голоод байгаа байхгүй юу? Монгол улс 2022 онд сурлагын амжилтын олон улсын үнэлгээ буюу PISA-д анх удаа хамрагдсан. За энэ шалгалтын хариу нь 2023 онд гарсан бидгийг. Энэ үнэлгээгээр хүүхдийн математик, шинжлэх ухаан, унших чадварыг шалгадаг. Монгол хүүхдүүд 81 орноос 64-т орсон байгаа. Яг одоо хэрэгжиж байгаа хөтөлбөр сурагчгээр явж байгаа сурагчдын чадварыг ерөнхийдөө сая дүгнээд өгсөн л гэсэн үг л дээ. Тэгэхээр хүүхдүүд ерөөсөө уншснаа ойлгох, эргцүүлж, бичих, дүгнэх, өөрийгөө илэрхийлэх чадвар тааруу байна гэсэн үг. Улсын дунджаас бол 5 жилээр хоцрогдолтой явж байна гэсэн дүгнэлт аль бие усаар гарч чад байгаа. Хүүхэд ярих маш их хэрэгцээтэй. Тэгээд тэр бол манай боловсролын системд ярилцах тийм цаг байхгүй. Гэрт тийм нөхцөл бас байхгүй байгаа болов уу гэж би боддог. Бид нар ер нь хандлага сэтгэлгээг өөрчлөх хэрэгтэй байна л да ялцчихгүй. Тэгэхээр нөгөө 1-р ангид оронгууд ерөөсөө хурдан уншдаг, минутын уншлага хийдэг. Тэгээд аль болох бушуухан уншаад сурчих хэрэгтэй тэгэл ерөөсөө нөгөө уйлуулдаг, цаан толгой гэж ярьдаг штэ тий. Үсгэн дээрээ төвлөрөөл хүүхдүүдийг шууд одоо нүдэд явцдаг. Яг би тэгэхэд дотоодын судалгаан дээрээ янз бүрийн улс орны сурагчтай харьцуулаад үзэхээр үнэхээр гологддог. Наанд ч л одоо 1-р ангийн сурах бичигт зураг, дизайн гэдэг бол чимэглэл, их бэлтгэлийн шийдлэл шинэ бол агуулгын нэг хэлбэр болдог. Миний хэлний хязгаар бол миний ертөнцийн хязгаар гэж өгдөг шүү дээ тийм ээ. Яг энэ шиг дөнгөж 6 настай хүүхдийн хувьд 6-аар агуулгыг уншдаг. Уул нь тэр сурагч дээр байгаа, тэр номон дээр байгаа тэр зургнууд бол нэг талаасаа хэлээ. Тэр зургийн хэлээр дамжуулж гоо зүй, ёс зүй, морал, этикийн тэр олон зүйлүүдийг харилцаа хандлага олон зүйлүүдийг хүүхд авах ёстой. Гэвч манай сурагч дээр тэтгэр зүйлүүд бол илэрхгүй байсаар одоо айгаа олон одоо сүүлийн шинэ цагийн 100 жил ингээ өнгөрөөж байна. Гадны сурагчдыг харахаар нэлээдгүй 60-70% зураг чимэглэл эзэлдэг. Тэгэхээр зэрэг энэ дээр илүү одоо их нухацтай хандаж энэ үсгийг уншиж чадахгүй байгаа хүүхд зургаар юу хэлж чадах юм бэ гэдгийг илүү анхаарах хэрэгтэй болов гэж одоо хардаг. Уулсын яадаг байх зэрэг сурах бичгтээ малчны амьдрал, ахуйн, соёлын хүнд үг хэллэг, бахархалт, үйл явдлуудыг багтааж шингээснээр 21-р зууны 6 настай монгол хүүхдийг 15, 14, 13 тэгээ одоо 2000 жилийн өмнөх монгол хүн болгох гэж байгаа юм шиг жоохон дарамт маягийн одоо ойлгохгүй хүнд үгнүүд байна шүү дээ. Тэрийг одоо туулгах, тийм агуулга бүхий ихүүдийг оруулах, тийм агуулга бүхий ёс заншлаар багш, эцэг эхчүүд ер нь одоо энэ том болсон нас бий төрсэн хүмүүс одоо жоохон хүүхдтэй дарамтлах маягийн одоо хандлагатай жоохон муухай хэлчихэж байгаа л да. Гэхдээ ер нь бол ингэжээч чи зөв монгол хүн болно гэж одоо ирмэлцдэг. Тэгэхээр зэрэг энэ дээр хоёр жоохон бодлогын зөрүүтэй зүйл харагддаг. Энэ үед бидний одоо хийж чадах хэвээр хамгийн наад захын жишээ бол ерөөсөө хүүхэд болгонд улсын бодлогоор хүрж байгаа сургагчийн агуулгыг л сайжруулах. Сургуулийн чанар, сургалтын хөтөлбөрийн чанар, багшийн чанар гэх мэтийг одоо бүгдийг нь хангаж чадахгүй байгаа тохиолдолд ядаж ганцхан сургуулийнхаа номын санг маш идэвхтэй чанартай үйл ажиллагаатай явуулж чадах юм бол хүүхдүүдийн ерөнхий сурах чадвар, академик түвшин бол маш өндөр дээшлж чаддаг гэсэн судалгаа байдаг. Номын сан гэхээр одоо миний бага үед нэг төвжээтэй агуулга байдаг байсан. Одоо ч гэсэн тэр хэвээрэл байгаа. Хэдэн номын сан орж исэн тэгээд дандаа юм төвжээтэй байдаг. Тэгээ онгоолгоод орохоор ер нь агуулга шиг тий сурагчийг хадгалсан. Эсвэл ерөөсөө хүмүүсийн тэндээс цуглуулсан. Хүүхд уншиж сонирхооргүй номод байдаг. Тэгэхээр манай одоо сургуулиудын номын сан бол үнэхээр одоо
үзье гэсэн ч үнэхээр үлгэр жишээ номын сан байна уу? Сумын ерөнхий боловсролын сургуульд 1 сая төгрөгийн төсөв өгдөг. За тэгэхээр тэр 1 сая төгрөг биштэй юунд зарцуулагддаг вэ гэвэл 5-600 мянган төгрөг нь будаг, замаасаг, кейборд, маус. За тэгээд нэг хэдэн төгрөг илүү гарвал нэг 3 ширхэг ном. Энэ хүртээмжтэй байдал гэж үзэх үү. Тийм жишээнүүд байгаа шүү дээ. Нэг аймгийн бид хэлмээргүй, нэг суманд аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын тайлан шахагдаад ирсэн үлцээдэн төгрөгөнд. Тэр чинь Монгол хүн хүүхэдтэй яаж хандж байгааг илэрхийлж. Хурлын тайлан, сургуулийн номын санд. Тэгэхээр нөгөө хүүхэд өөрөө унших хүсэл эрмэлзэлтэй байхад тэрүүгээр нь хангаж өгч чадахгүй байна гэдэг чинь маш харамсалтай хэрэг байна л да. Энэ номын сангийн үүрэг хариуцлагыг манайх агуулгын хэмжээнд байлгаад иж болохгүй маа. Нийт жишгээр бол ерөөсөө тус одоо сургууль болгонд номын сан байдаг. Номын сандаа бүрд ордог тусгай цаг байдаг, хичээл байдаг. Тэгээ ороод хүссэн номоо уншдаг. Тэ? Нарийн ярих юм бол ангитай номын сантай байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ бол ерөөсөө улсын үүрэг. Номын санг номжуулахад чинь маш их хөрөнгө тусах хэрэгтэй. Тэгэхээр энэ бас уулын захирлын ч юм уу шийдчих асуудал биш байна л да. Тэгэхээр ялцчгүй улсын бодлогоор дэмжих хэрэгтэй. Дөрвөн номын сантай хүүхдэж байгаа, бүр нэг ч номгүй хүүхэд байгаа. Тэг боловсрол энэ тэнцүү болоход үндсэн хөлтэй тийм энэ тэнцүү байх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг энийг хэн хариуцах вэ гэвэл төрийн бодлого боловсруулж байгаа улсын хурал, засгийн газар хариуцах хэрэгтэй. Боловсролын салбарын дампуурлын уул уурхайг та бүхэнд энхүү цувралаар танилцуулсаар болно.